Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ. Өглөө хөтөлбөрийн ажилсаг Улаанбаатар болон эхлэж байна. Энэ өглөө бид үзэгч та бүхэндээ нийслэлийн орон сууц нийтийн аж ахуй удирдах газрын үйл ажиллагаатай танилцуулахаар бэлтгэлээ. Орон сууц нийтийн аж ахуйн удирдах газрын хамт олон 74 дахь жилдээ нийслэл хотын оршин суугчдын 5 тухтай амьдралын төлөө бидний үйлчилгээ таны ая духын баталгаа оройтойгоор ажиллаж байна. Улаанбаатар хотын 6 дүүргийн 2139 орон сууц байрны 111031 өрх, 365593 оршин суугч, 9963 данжин хэрэглэгч, аж ахуйн нэгж байгууллагуудыг өөрийн харьяа их чадлын 184, бага чадлын 372 ус тулаан дамжуулах төв, халаалтын 294.4 км, хэрэгцээний халуун усны 230.5 км, хүйтэн усны 160.6 км, ариутгах татваргын 213.9 км инженерийн шугамсүүлчээ тоног төхөөрөмжийн засвар ашиглалт үйлчилгээг хариуцсан 24 цагийн турш ус тулаанаар тасралтгүй ханган ажиллаж байна. Та үзэгч хэрэглэгч нарт одоо өөрийнхөө байгууллагын товч танилцуулга өргөж. За манай хэрэгс үйлчлэг төв 11 маань нийслэлийн орон сууц нийтийн аж ахуйн удирдах газрын нэг салбар төв юм байгаа. За 16 салбар төвийн хэрэгс үйлчлдэг 16 салбар төвийн нэг төв юм байна. За манай төв маань манай байгууллага маань Баянгол дүүргийн 11 12 13 14 15 дугаар хорооны 79 байрны 5815 өрхийн 20,000 орчим хэрэгсчдэд үйлчлэг үзүүлдэг. За үүний хажуугаар 463 аж ахуйн нэгжид бол цахилгаан дулаан болон бохир ус татан зайлуулах үйлчлэгийг тасралтгүй 24 цагийн турш үзүүлдэг ийм байгууллага байгаа юм байна. Одоо танай харьяанд байдаг одоо орон сууцны онцлог юу вэ? Мөн одоо бичил харуулаас бас маш их дуудлага ирдэг гэсэн мэдээ байдаг. За манай бичил харуул маань ерөнхийдөө Улаанбаатар хот 1990-ад оны ерөнхийдөө баригдсан. За огсормол 9 давхар 5 давхар байрууд болцолдог. За энэ маань одоо мэдээж 90-ад он гэдэг чинь одоогоор юу гэсэн үг вэ гэхээр 30 гаруй жил бас ашиглалт үйлчлэгийг хариуцаад явж байгаа. За илэгдэл хордлын хувьд бол бас тодорхой илэгдэл хорвол үүсчихсэн юм бол байшин. За хоёрдугаарт хэрэгцээний халуун ус болон дулаан дээр бол манайх өөрсдөө бие даасан 3 орон сууцны бойлортой 147 дулааны үйлчлэлтэй нийтдээ 78 цахилгааны ерөнхий шийдвэрийг бол хариуцаж одоо хэрэглэгчтэй болон цахилгаан ус дулаанаар бол үйлчлэгийг үзүүлдэг ийм газар байна. За манай салбарын нэг онцлог гэх юм бол манай бичил харуул маань 6 дугаар бичил харуул маань ерөнхийдөө бол жоохон өндөрлөг газар байдаг учраас нэлээд бас энэ усны хэрэгцээний халуун усан дээр бол дандаа одоо бүх байрууд маань дандаа бойлороор одоо шахаж одоо хэрэгцээний халуун усыг үйлдвэрлэж явдаг. Ийм бас нэг онцлогтой. Баяр наадам одоо хэдийгээр хийхгүй байгаа ч гэсэн одоо иргэд хэрэглэгчд маань бол хийх нь хөдөө гадаа явдаг юм илэрлийг таарч байна. Та ямар бодлого уриалга гаргаж ажиллаж байгаа вэ? За энэ жилийн ардын өсвөлийн 100 жилийн яг өргөн одоо тэмдэглэхгүй гэж заасан ч гэсэн нөгөө иргэд маань одоо хөдөө орон нутгийг явах маань бол чөлөөтэй болсон байгаа учраас хэрэглэгчтэй хандаж хэлэх одоо нэг сануулга маань юу вэ гэхээр нэгэн орон сууцнд амьдарч байгаа бол орон сууцнд амьдарч байгаа учраас нийтийн байр байгаа учраас бусдыгаа хүндэтгэх үүднээс хэрэгцээнийхээ хүүтэн ус халуун усныхаа одоо вентлийг маш сайн шалгаж болж өгвөл ер нь хааж явах хэрэгтэй. Тэгвэл одоо эзэнгүй байх үеэр одоо альва ямар нэгэн осол аваар гарах юм бол одоо эзэн холбогдолчтой цаг хугацаа маш их алддаг. Тэгээ бусад хэрэглэгчтэй бас гарах одоо үеийн зардал маань эрсдэл маань өндөр болдог учраас энэ тал дээр бас маш сайн иргэд маань анхаарч одоо өөрсдөөсөө шалтгааллах одоо боломжтой одоо нөхцөлийг бүрдүүлж өгч яваач гэдгийг бас иргэдээс хүсмээр байна.
За тэгэхээр өвлийн бэлтгэл ажлын хүрээнд урсгал болон их засварын ажлууд эхэлсэн байна. Хичнээн хувьтай явж байгаа вэ? Ямар засварууд хийгдэж байна? За энэ жил 2021 онд манай байгууллагын бол их засвараар 4 ажил, урсгал засвараар 15 ажил дэлгүүлсэн. За урсгал засварын ажлын явц 33%-тай, их засварын ажлын одоо материал үйлдвэрлэл байна. Эдгээр засвар хийгдэж байгаа үед одоо хэрэглэгчтэй хандаж ямар зөвлөгөөх вэ та? За урсгал засвар ажлын явцад шогон зөвлөх ажил хийж байгаа. Үүнтэй холбоотойгоор бид нэр айл өрхөд болон аж ахуйн нэгж байгууллагууд мэдээлэл хүргүүлж усыг тодорхой хугацаагаар хааж засвар үйлчлэг хийж байгаа. Ер нь шогон зөвлөх ажлын гүйцэтгэл 75%-тай баярын дараа үлдсэн ажлаа хийж дуусгана. За нийт засварын ажил дээр бол төлөвлөгөө график гаргасан байгаа. Өдөр-өдрөөр нь хэсэгчилж байгаа. 420 орчим метр урчган сэлж байгаа. 6 дугаар бичлэг болны 20 дугаар орны магистрал шугамаас үндсэн шугамуудыг савзгаж байгаа. Ийм ажил хийж байгаа. Энийг бол яг графикын дагуу өдөрт нэг 6 цагаас хэтрэхгүйгээр хязгаарлалт хийж 3 өдрийн дотор л хийхээр төлөвлөсөн байгаа. Одоо танай натууд төсвөр байдаг одоо шугам шүлж байгаа нэг ер нь хичнээн жилийн насжилттай байгаа вэ? Ер нь ямар төрлийн гэмтлүүд их гарч байна? За манай энэ орон сууцны барилгад 80 оноос хойш ашиглалтанд орсон 40 жил ашиглагдсан шугам шүлж юмуд ерөнхийдөө их олон урсгал засвар графикын дагуу хэсэгшил солиод 80% гадны шугам солигдсон байгаа. За гэмтэл бол ер нь хвчлэн халаалтын шугам дээр харьцангуй гайгүй яагаад бол 2 дугаар эзлэн дээр явдаг. Хвчлэн хүүтэн усны хэрэгцээний усны шугам дээр гэмтлүүд бол тодорхой хэмжээгээр бас гарч байгаа. За сүүлийн үед гарч байгаа гэмтлүүд бас цахилгаан хэмжээгээр нэлээд төлхөө гарч байгаа. Энэ хуучирсан шугам шүлжээ тоног төхөөрөмжтэй холбоотой энэ хэрэглэгчдийн ачаал шиг цахилгааны хэрэглээг нэмэгдсэнтэй бас холбоотой. Ер нь бол засгийн газрын тогтоол одоо гараад аж ахуйн нэг одоо айл өрхийн цахилгаан дуусны төлбөрийг хөнгөлцсөн байгаа. Энэтэй холбоотой ер нь ачаал ихсэн нь одоо ер нь ямар байдалтай байна? За ер нь хэрэглэгчдийн бол яг хэрэглээ бол тодорхой хэмжээгээр дулааны хэрэглээ бол өссөн, зүйтэй гарсан. Энэ хагас жилийн байдлаар өмнөх жилээс. За усны хэрэглээ бол тодорхойгоор буурч байгаа. За аж ахуйн нэгжийн үйлчлэгээ үйл ажиллагаа явагдахгүй байгаа. За хэрэглэсэн газрууд усны хэрэглээ хэвтэрсэн болон газрууд бид нар албан ёсоор мэдээлэл өгж хэрэглээгээ хянаж ажиллахыг анхааруулж нийт 60 орчим байгууллагад бол мэдээлэл зөвлөмж хүргэлсэн байна. Одоо баяр наадмын үе тохиож байгаа учраас ихэнх айлууд маань агаар салхинд өрөвтэй аваад гарч байгаа тийм ээ. Тэгэхээр энэ нөхцөлд ер нь хамгийн их ирдэг дуудлага ч юм уу одоо зүйл юу гэдэг вэ? За манайд бол нэг ирж байгаа дуудлага нь усан хэмжээний дуудлага 60% эзэлж байгаа. Нийт дуудлага. За хариуцлага тургын дуудлага нь 20%. За цахилгааны дуудлага бас 20%-тай. Одоо энэ зуны улиралд ирж байна. За энэ айл өрхөд зуны улирал бол олноороо бол амарчгүй зугаалгаад явж өдөө онцгой явахаар хэрэглээ байхгүй болдог. Энэтэй уялдаа бид нэр хэрэглэгчд бол бүх орц бодлогуудад бол мэдээлэл нааж байгаа. За хэрэглээг ясгаарлах, өөрийнхөө аваарын хаалт мэдлэр хаахыг бол зөвлөмж хүргүүлээд ажиллаж байна. Тэгэхээр орон сууцны айлуудад бол усны тоолоо гэж байдаг тий. Усны тоолоор тавьснаар ямар ач холбогдолтой юм бэ? За усны тоолоо тавьснаар усаа хэмнэх ач холбогдолтой. Айл мөнгөн дүнгээр бас шууд утгаараа бас мөнгө хэмнэх ач холбогдолтой. Ер нь манай улсын цэвэр усны нөөцөөр хомсдож байгаа улсын тоонд авдаг. Ер нь бид нэг усны тоолоорыг тавиулах усаа хэмнэх арга хэмжээнд төлхөө анхаарч ажиллаж байгаа. За айл өрхөд усын тоолоо тавьсан дундаж хэрэглээтэй 3-4 ам бүлтэй айлыг бол сардаа усын тоолоо тавьсан 6-8 м куб ус гардаг. Энгийн 3-4 ам бүлтэй айлууд тоолруугаар төлөх юм бол 8 м куб уснаас илүү их мөнгө төлдөг. Ер нь жилдээ үл ер нь 180-аас 320 мянган төгрөгийн хэмнэлт тоолоо тавьсан айл дээр цэвэр үр дүн гарч ирдэг гэж үздэг. Хэрэглэнээс шалтгаалаад. Одоо танай яг нийт хэрэглэгчдийн хичнээн хувийн тоолортой байгаа усын тоолоор солиосон байгаа юу? Манайх одоо 5700-аад өрхтэй. Үүний ер нь манайх бол нийт ам бүдих айл тоолорын дондор одоо 68.9% хавцаа явж байгаа. Тэгэхээр нэг айлд ер нь хичнээн усны тоолор байдаг вэ?
За ер нь бол одоо айлуудын өөрийнх нь одоо энэ хуучин бие бол одоо бэлтгэл хорооллыг хариуцлагатай хуучин проектээр энэ огсмол байшингууд бол нэг өрөөтэй юм уу айл бол ер нь 3 тоолол голцоо тавьдаг. За тэгээд 2-3 өрөөтэй айл бол манай бэлтгэл хорооллыг 4 хэсэг тоолол тавьдаг. Халуун усны 2, хөвд усны 2. А 3 дугаар хооллыг Оросуудын барьсан байдаг бол энэ 3 өрөөтэй айл 5 тоолол тавьж шинэ байдаг. Шугам дотор явсан шугамнасаа шалтгаалаад тоолол хэд тавих гэдэг шалтгаалдаг. Тоолортой ч гэсэн баталгаажуулаагүй айл байгаад байдаг. Ямар шалтгааны улмаас тоолорыг баталгаажуулах шаардлагатай юм бэ? За Монгол улсын стандарт хэмжээ зүйн хуулийн дагуу ер нь хэмжих хянах хэсэг хугацаатай байдаг баталгаажуулдаг. За ашиглаж байгаа хугацаанаас болдог. За улсын тоолор бол урд нь 3 жил байж байгаа 2019-оос 6 жилийн хугацаатай баталгаажуулдаг болсон. Тэгэхээр танай байгууллагаас одоо баталгаажуулсан үгүйг нь ороод шалгах боломжтой байдгүй айл өдөр ороод байдаг. Манайд мэдээлэл нь байж байгаа. Ерөөс мэдээлэл санд байж идэг. Тэр айл тэдэн сарын тэдэн тоолоо тавьсан. Хугацаанд дууссан гэдэг одоо хугацаанд дуусгаад сарын өмнө ер нь мэдээлэл өгдөг байсагсны мөн өгдөгдөө. Баталгаажуулаарай гэдэг тийм. Тоолороо баталгаажуулаа хугацааш нь дуусч байна гэдэг. За тэгээд зарим нэг нь бол тэр дор баталгаажуулдаг. Зарим нь бас жоохон хойрогдоохон ер нь энэ тоолорыг нь яах га баталгаажуулах гэдэг ямар учиртай ингээд ойлгохгүй болсод бас байдаг. Тэгээд тайлбарладаг та. Ер нь бол явж л одоо бидний нэг цэвэр усны зөв зохистой хэрэглээг л одоо хэрэглээг зөв байлгахын тулд тоолоор тавих тул. Ер нь бол усны тоолоор тавих нэг цэвэр ерөөсө хардлагатай байхгүй. Яг үнийн зэрэгөө төлнөл гэсэн байхгүй. Мөнгөндөө шинэлтэй. Аль-альдаа хардлагатай байхгүй. Зарим айл махаа усны тоолоор илүү аваад гэдэг. Зарим айл нь дутуу аваад гэдэг. Хэмжил зүй хэрэгслүүд ерөөсө бодлоос байхгүй. Алдна гэж байхгүй. Түндэл байдаг тийм. Орос улсны хэрэглэгчдтэй хандаад бас юу гэж зөвлөмөр, юу гэж уриалмаар байна? Би суух хөдөлмөртэй хандаад уриалахад ер нь бол усаа арга гамтай хэрэглэж сурмаар байна. Одоо айлуу шүдээ угаахад хүртэл аягны шүдний угаатар стакануудыг хэрэглэж сурах хэрэгтэй л да одоо зориултын юм зөндөө. Шүдээ угааж явахдаа гарантаа хаахгүй шүдээ угаагаад байдаг. Тий гоожуулаад байдаг. Тэгэхээр тэр хүн шүдээ угаах хооронд 10-15 литр усаа шал дэмий асгачдаг. Тийм жишээ байдаг. За тэгээ ус ураагур байдаг. Нойлын суултурын ус ураагур бас 3-5 литр ус хэмнэх боломжтой байдаг. Суултурын ус ураагур дээр тохируулга байдаг. Одоо энэ усаа хагас таал усаа яаж татах уу гэдэг. Нэг татахад 3-5 литр усаа алдаад байдаг. Тэр тохируулгаа сайн хийх хэрэгтэй. Мэргэжлийн хүмүүст хандаж зөвлөгөө аваад ус ураагуурын тохируулгаас хийлгэж явах хэрэгтэй. Зөвлөмөр байна. За сайн байна да. Сайн байна уу. Та хэдгээр хорооны оршин суугч вэ? Баянгол дүүргийн 12 дугаар хорооны 20 дугаар байрны оршин суугч байна. Танах хичнээн усны тоолортойг та мэдэх үү? Бидний манайх 4 тоолортой. Ер нь бол орон сууцны яг энэ бичил хороол 4 тоолор, хороол руу болохоор 5 тоолортой байд юм билээ. Манайх 4 тоолор тавилсан. Та яг усны тоолорыг ямар ач холбогдолтой гэж үздэг хэрэглэгчийн үднээс? Энэ бол маш их ач холбогдолтой. Яг тэгвэл манайх 2 жилийн өмнө тоолор тавилсан. Тэрнээс өмнө бол манайх чинь 4 он бүлтэй. Тэгэхэд зөвхөн усан дээр 50-аас 51-2 мянган төгрөг төлдөг байсан. Задгаагаар тийм ээ. Задгаагаар. Нэг хүний хэрэглээ 12,000 орчим болоод тэгээд өөр үнэтэйгээ нийлэхээр тэгээд яг тоолор тавьснаар бол одоо манайх сардаа 18-аас 12,000 гэхээр 35-аас 40,000 төгрөг хэмжиж чадж байгаа байхгүй юу? Сардаа. Тэгэхээр бол тоолор бол хамгийн ашигтай. Хүн болгон одоо энэ тоолорыг л тавиулбал ерөөсөө усаа хэмжиж чаддаг юм байна. Өөрийнхөө бас эдийн засагт хэрэгтэй байна л гэж би ойлгосон байна. Тоолор бол ашигтай. Тэгээ усаа хэмнэхтэй бол одоо наацх нь бид нар урд нь бол задаагаар мөнгө төлж явахдаа усыг бол нэг их оошодгүй зүгээр л ингээл кран тонголоод усаа гоожуулаад хэрэглэдэг байсан бол одоо тоолор тавиад хэмнээд эхлэхээрээ одоо стакан усаа хийгээ шүдэ угаах ч юм уу. За тэгээд бочкинд одоо ингээд нэг даралтай Оросын юм хуучны тийм технологи байдаг чинь нэг 6-аас 8 12 литр ус харахад асгадаг гэсэн. Одоо бол 2 дарагчтай тийм юу суултар одоо бочки тавьж байгаа гэсэн үг шүү дээ. Тэрийг болохоор яг хөнгөнөр бийсгэд жижиг нөгөөтхийн томын хүн дээр гээд энэ мэтчлэн тэр ингээд одоо ингэ холигчнаас ахгуулаад тэр юмнууд бол байнгын хяналт тавиад тэр ус бол хэмж чажин гэсэн. Тэгээд хүүхдүүдэд бол байнга хэрэгэн. За энэ ус чинь бол алт шүү, мөнгө шүү гэдгийг багаас нь ойлгуулах хэрэгтэй. Яг үнэ. Яг тийм учраас хүүхдүүд яг тэрийгэ дагаад хөвшөөс авчдаг тийм ээж аауд нь яаж шилж яг тэрийгэ дуурайгаад гараа өвтэйхэн жоохоо угаагаад буцаад усаа хаачих жишээний шүдэ одоо байнгын
Саяхан одоо ингээд скант хийгээд угаагаа зайлаад амаа зайлдаг болчихсон. Тэгээд энэ тийм жоохон ус ингээд тус төхлөө болохоор тэндээс усгоо чинь тэгчээ шүү гэдэг ийм хүүхдэд ийм хандлага үүсэж байгаа учраас тэр бол бас яг мэдрэг бол хөвшин сурах нь чухал тийм ээ. Чухал. Багаас нь сурах хэрэгтэй. Айл өргүүдийн шугам хоолойнд ихэвчлэн ямар төрлийн гэмтэл гардаг вэ? За айл өргүүдийн шугам хоолойнд бол дундын өмчлийн шугам хоолойнд ер нь маш их гэмтэл гардаг байгаа. Наацхан гэмтэх юм бол айл өргүүд одоо сүүлийн оюун холбоо гээд маш их ашигладаг болсон. Тэр нь маш их ер нь их ихэвчлэн задардаг байгаа. Тэрнээс гадна гэх юм бол давхар дундын шугам хоолой байна. Ер нь ихэвчлэн хүүт усны шугам цоорж гэмтэл гардаг байгаа. Хүндрэлтэй юм гэх юм бол зарим айл өрхүүд засвар үргэлжлэгээ хийсэн. Засвар хийхдээ шугам хоолойгоо далдсан. Тэр нь бидэрт маш их хүндрэлтэй гардаг. Яг шугам засвар үргэлжлэгээ хийх үед. Тэгээд тэрийг нэвдэж гэмтэж заавал тийм солих шаардлагатай байгаа зөндөө гардаг. Ханы норох шаардлагатай болсон тийм. Ер нь хэрэглэгчд маань усыг хэрхэн одоо зөв одоо хэмнэж хэрэглэх ёстой болоод ганц нэг жишээ дурдвал юу юун дээр яаж ус хийх хэмэх боломжтой? Усны алдагл бас маш их найдвар байт юм. Зөндөө байгаа. Гэхдээ усыг хэмнэхэд бол за наацхан гэх юм бол ус алдаж байгаа газруудаа шууд тухай хариуцсан газруудаа тийм ээ. Засварчдаа ч юм уу хэлээд яг алдаж эндээс алдаж байна гэдэг яг тэр доор нь ер нь засвар үргэлжлэгээ аваад явах шаардлагатай айлууд. Тэрнээс одоо бас хуучны байрнууд байгаа зөндөө байгаа шүү дээ тийм. Тэр байрнууд усны алдагл бас маш их байдаг. Жишээлх юм бол одоо дээр үеийнхаа тэр Орос жорлонтой айлууд, Орос солигчтой айлууд бол зөндөө байдаг. Тэрнээс тэр эдрээс бол маш их ус алддаг байгаа. Одоо ер нь айлуудаа зөвлөж хэлэхэд сүүлийн үеийн жорлон сүүлийн үеийн солигч малагчаар бүгдийн сайжруулах солих шаардлагатай л гэж хэлмээр байна. Хэрэглэгчтэй хандаж зөвлөж хэлэхэд ер нь хүмүүр усандаа маш их хайртай, цэнхэр алтаа бүгдээрээ маш их зөв зохистой эргэж хайрлцгаая л гэж хэлээ да. Тэгэхээр ажилсаг Улаанбаатартай хамтдаа байж нийслэлийн орон сууц нийтийн аж ахуйн удирдах газрын үйл ажиллагаатай танилцсан үзэгч та бүхэндээ баярлалаа.